За сайн байцгаана уу? Бүгдэрэнд нэг өдрийн мэнд хүргье. За та бүхэн маань миний блог руу орж ирэхдээ өнөөдөр та бүхэнд зочинтой дугаар маань хүргэж байгаа гэдэг мэдсэн баг. Тэгэхээр би яг одоо Токио хотыг зочинтойгоо уулзах газар гэж байна. Тэгэхээр энэ удаагийн зочин маань ямар зочин бай гэхээр Япон улсад ажиллаж амьдардаг нэгэн Монгол айлын эцэгтэй. За 3 хүүхдийн ээж. За дээрэс нь энэ Япон улсад одоо ажиллаж амьдардаг монголчуудын маань одоо бяцхан хүүхдүүдэд монгол хэл соёлоо түгээдэг. За ийм ажил хийдэг нэгэн сайхан эмэгтэй байгаа. Ингээд бүгдээрээ тэднийхийг зарцгаая. Say something meaningful. Say something I don't know. I wanna know you better. The way that you talk to me, the way that you make me feel. I don't know if you're real. I wanna put you in that spotlight. За ингэж айлтаа бүрээд ирлээ. Тэгээд танд өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. Энэ сайхан өглөө. Энэ сайхан өдөр намайг одоо өргөө гэртээ дураад тий. Тэгээд миний урилгыг хамаг бол хүлээж аваад влогийн маань зочин болж байгаад маш их баярлалаа. Тэгээд таныг бол би энэ Япон улсад бас ажиллаж амьдардаг эмэгтэйчүүд дотроос бас нэгэн нийгмийн эмэгтэй хэрэгтэй, нэгэн зүгээр судгүй тийм эмэгтэй гэж хардаг. Тэгээд тийм ч учраас би өнөөдөр влогтаа орьсон. Тэгээд та яг одоо тий бит хоёрыг үзэж байгаа. Нийт үзэгчтэй өөрийгөө болон гэр бүлээ танилцуулаач. Би ч одоо хийх гэдэг айл орж ирэх сууж байна те. За. Өөрийнхөө сайхан дримэнд хүргэе. Тэгээд манай гэр бүлийн хүнийг хотөлөг гэдэг, хотөлөх гэдэг айл байна. Миний нэрийг бол Наранхүү гэдэг. Тэгээд Японд ирээд 12 жил амьдраад 3 хүүхэдтэй ингээд өнөрөлтгүй айл болоод амьдарч байгаа. Тэгээд одоо хилийн чамдад амьдарч байгаа монгол хүүхдүүдтэй боيو Япон улсад амьдарч байгаа монгол хүүхдүүдтэй зориулсан монгол хэлний миний монгол сургуулийг ажилуулж энэ жил 7 дахь жилдээ эхлээд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд одоогоор бол 2 салбар ажиллуулаа явуулж байгаа. Нарвас чи маань нөхөр нь Японы мэрэгжлийн сургууль бүхий тамирчин байгаа тий. Яг ямар цолтой одоо Японыр нь ямар хүн байдаг вэ тий. Манай ер нь Монголоос үзэж байгаа хүмүүс бол харуул бол тань. За би бас зургийн асуухаа өгчээ. Тэгээд за Японыр нь бол Азумаю гэдэг тий. Жүрэндэнд барилдж байгаа. Тэгээд одоо бол Осакагийн башиа эхэлсэн. Осака барилдаанд явж байгаа манай хүн. Тэгээд Зинда гэхлээр ч одоо Жүрө зинда, Макучи зинда гэх яг тэгээд зинданы 2 зинданы одоо Жүрө зинд байж байгаа юм байна. Монголчууд бол бүхэн ихтэй ижилдэг тий. За бүх хүний гэргий, тамирчин хүний гэргий, за байх гэдэг бол ерөнхийдөө бол бас тийг яваас ихтэй, дээрэс нь бас нэлээд завгүй байдаг багчаа. Тэгээд яг Японы мэрэгжлийн одоо сумоо бүхий тий, тамирчин хүний бүх хүний гэргий байх ямар байдаг вэ? Тэгээд хэр их юм ажилттай байдаг вэ? Таны ер нь нэг өдөр яаж өнгөрдөг вэ? Яг одоо чинь 6 сар шихуу бол ерөнхийдөө гэртээ байдаг. Хүмүүс одоо жилийн тал нь бол ингээд танд өөрөх төр явчихдаг хөөх. Тэнгүүд ерөнхийдөө байхгүйд нь яг ингээд өөрт илүү цаг, өөрийн ажлыг илүүрэх ноолж өгдөг. Гэхдээ хамт байхтаа бол ингээд нэг амьдралын бүх юм хийгээл ингээд ер нь бол маш илүү завгүй байдаг. Тэгээд ямар ч гэсэн за одоо аль аль үед нь л нөө амьдралын балансыг ингээд авч явах гэж бас ажил өөрийн ажлыг шажиганы амжуулах гэж ингээд одоо юу гэх юм ер нь завгүй байдаг. Та хоёр маань одоо 3 хүүхэдтэй тийм хүүхдүүд нь хит хитэн настай. Одоо 15 хүрчээ том охин. Тэгээд баг хүү дунд хүү маань одоо 10 настай. Охин баг маань одоо 5 сар. Оо яг 5 жилийн байх гэж төрсөн юм байна тийм. Хэрэгс одоо дунд сургууль, бага сургууль, цэцэрлэгийн насны 3 хүүхэдтэй. Тийм яг үнэн. Тэгэхээр нөхрийгөө одоо яг та ингээд байрлалтанд явцсан тий. Одоо жишээлбэл Токиод биш өөр хотод байрлалтад явцсан үед ерөнхийдөө сэтгэл санаагаар яаж дэмжих вэ? Тамирчуудаас нөгөө сэтгэл санааны дэмжлэг гэдэг юм их хэрэгтэй байдаг юм шиг надад санагдлаа. Яг тэр тусмаа сумогийн байрлалтанууд бол ерөнхийдөө бол нөгөө яг бүхий те сэтгэл санааны их чухал байдаг юм шиг харагддаг. Тэгээд та юу н яаж хань ажлыг дэмждэг вэ? Яг өнөө одоо
юу кино биеийн хүчээр нёгийг одоо нэг 10-ыг тийм сэтгэлийн хүчээр бол 1000-ыг гэдэг шиг ерөнхийдөө сэтгэл зүйн бэлтгэл гэдэг зүйл яг энэ бүхчүүдэд спортын хүнд маш чухал юм байна гэж бол боддог. Тэгээд барилдаад ирлээ мэдээж давлаа унлаа тийм мөн чи одоо нэг нь яллахын төлөө ер нь аль нь яллахын төлөө тэмцэл ялалт ялагдал нэгний хүнд болдог шүү дээ. Тэнгүүд ялаад ирэхт нь за баяр хүргэе сайхан барилдаад иржээ тий а ялагдаад ирэхт нь бол яг ингээд юу гэх адилхан нормага тахгүй тий ингээд ер нь бол нэг жоохон яг ингээд хүссэн юм дээр барилдаад унахад бол ингээд жоохон сэтгэл санаа нөөрийн хөрөл ер нь ингээд харахад айгүй болно ч тий дооны өнгө хүртэл яг тэр ингээд мэдрэл яг яаж харьцах уу за өнөөдөр юу гэж хэлэх үү сэтгэл зүйтэй яаж ажиллах уу гэдгийг ингээд бодоод эхлэн л тий тэгэл за ингээд одоо бүр хол ингээд одоо түрүүн 6 сар ингээд явчихдаг гэхэн үү одоо энэ уцаар бид чинь амьдрал юм аюун нандин нандин харилцаа явж байна. Тэнгүүд илүү их сонсон. Ер нь бол ингээд яг барилдааны үед нэг 3 л ярд энэ өглөөнөөс өдрийн хүртэл 3 ярд байхгүй. Тэнгүүд өглөө сайхан амглаа одоо харин барилдаа явах чинь гээд. Тэгээд яг өдөр болохоор за ингээд яваад ирээд нэгт за амжилт хүсье. Тэгэл яг дуусаад нэг ярддаг цаг үед байхгүй. Тэнгүүд яг тэр цаг за одоо нэг цаг хараа за одоо нэг ярих цаг болж байна. Хэр уйлцсан болдоо гэдэгтэй. Тэнгүүд ингээл сонсонгууд зам яриасан сайхан барилдаад харж ийн үгэл гээд яг дууны өнгөөс сонсон. Аа өнөөдөр сайхан давжтэй гээд бол сайхан зааш хүний яриа сайхан давсан уу гэдэг юм уу тий. Тэгэл ингээл яриа олон уруул явчихна. Аа тэгвэл дууны өнгө сонсоод жоохон нэг урангуу байх юм бол ерөнхийд унж штэ гээд өөрөө хилүүлтгүйгээр зам яриасан сайхан харж ийн үү одоо араа нэг өөр дууны өнгө бичсэн жоохон уруулга тий. Тэгвэл оо харин тийм жоохон өнөөдөр жоохон болсонгүй уучлаа энэ гэж хэлэх юм. Өө тэгээ даваад барил даваад унахч юм бол их энэ одоо байх л асуудал тий. Цаахан барилдаад ирж ийм гэх чихгүй шүү дээ. Энэ яг гэдэг утгаар нь аюу сайхан дэмжээл. Тэгээ нөгөө яг нэг зөвхөн барилдаа юм биш. Одоо гоё тухайн өдрийн бүх төдийнхэн болсон юм. Одоо үйлээ явлаар ч юм уу тий. Өөрийнхөө бас нэг тухайн өдрөө нэг ганц хоёр уран өгөх үгээр дэмжээд өгч юм уу гэж чинь тэгээ сэтгэл санаа нь ингээд амьсгалын өртөл өөр болоод юм байна. Ярэлтэн шүү. Гэл маргааш байгаа шүү, тэ. Энэ чам 15 өдөр боломж байна, тэ. Өдөр болон боломж шүү, тэ. Гэдгийг ингээд гоё гоё болноо гэх юм хүнд чи. Нэг хөргөндэй гэл хаал нэг юм шал сайн тийм тийм, тэ. Харин за тэмээ гэл шал өнгөд өгчихсэн. Юу нэг сэтгэл зүйн их тийм хүч гэдэг дэм нэг хамгийн чухал юм байли. Ер нь бол бүх хүн чинь урмаа гэдэг, тэ. Урам дэмээр л явдаг юм байли. Таныг эргүүлээд та ингээл тий арай албай гэдэг дааж үлдээл хүүхдүүдтэй хасраад дээрээс нь Монгол сургууль гэдэг юм ажил болоо сургууль ажиллаулаад тэгээд ингээд байж байгааг нөхөр нь их дэмждэг гоо. Тий анхнаас нь бас их сайхан дэмждэжсэн. Тэгээд яг одоо миний бас аралт бат нэглөө бас өөр хүүхдийн төлөө бас энэ төмний олон хүүхдүүдийн төлөө ингээд их юм чи нэг хурд гараад ах дургуй байт юм билээ. Яг л ингээд их хөөрхөн нэг юм санаатай оноотой ингээд найзтайгаа ингээд гээд юм гээд ихэд бол тгийг л ингээд анх Монголын сумаачд яг холбоогоор ингээд Монголын японд гэдэг их аргауд тийм маань бүх одоо сайхан залуучууд бүхчүүд туслаж ингээд бас сэтгэлээр болоод байр суурины асуудлаар бас дэмжиж анхны олон уус бол ингээд болох их том төлөв зүйлсэн. А тэрний хамгийн бас том түшин бол миний хань байсан. Тэгэхээр баярлаж яваад шүү дээ. Баярлаа гэж өөртөө ер нь хэр их хэлэх үү? Танд бас баярлаа гэж хань хэр их хэлэх үү? Ер нь аль алиндаа маш их хэлдэг. Ер нь их тийм юу гэм хүүхдүүд маань ч ингэж дагаад өсч जैन. Бид төрш юм нүрэн дээр нэг ингэж үлгэрлэж जैन. Хамгийн анхын ингэж хайрыг тий хамгийн анхын харилцааг авч байгаа хүмүүс чинь бид төр бол ингэж айл болохоор үнэ сэтгэлээсээ жоохон зүйлчихсэн. Баярлаа. Одоо жоохон одоо юу гэхээр зүйл ингээл баярласан талшсан хүүхдүүдтэй хүртэл ингээл байнга хэлж маш их тийм хайртай шүү чиний өөр хичээсэн байх шүү ч юм уу тийм өнгөр их тийм дэмжиж явдаг тэгээд ер нь бол хилдэг шүү. Тэгээд та ер нь яаж амардаг вэ? Өөрийнхөө ер нь энэ их ажлын хажуугаар яаж амраад байна? Яаж ирч хүч олж авч байна? Бас гүйдэх юм шиг байсан. Спортоор та өөрөө хичээлдэггүй. Үгүй ер нь бол яг тийм багт бол их спортлог байлаа шүү дээ. Жохонд ч одоо нэг спорткад гэж ороод өөртөө арайлт гүйлтгээл ерөөсө бүх төрөлтөд ордог. Ер нь их тийм спорт дуртай хөвгөлсөн л дээ. А том болсноос бол нэг ээж болсноос хойш их суулт ингээл орсноос хойш ер нь нэг их тийм
цагс тоглоод хүүгээдээс нь мэддэггүй. Ер нь бол ингээд спортын жоохон орхитуулсан байндаа гэж хардаг. Яг л амдрал амдрал гээд хар залуу орхитуур чинь л үр хөвгт болцсон. Тэгээд нэг нь Монгол нэг нь Японд болцсон. Тэгээд нааши таша хамт хэрхэл анх нэг дэше гарч чадаагүй бүхэн зовлон чихчтэй. Эхнэр хөвгттэйг хамт амьдрч чадахгүй. Тэгээд нөгөө эхнэр нь Монгол хөвгтэй хэрэгжүүлчихэл энэ нөхөр нөгөө. Тэгээд визтэй болохгүй хоорондоо ингээд нөгөө юуки тэр нэг тэр харилцаан дээрээс бас ингээд нэг нь Японд нэг ингээд хөлөө олчихвар нэг нь Монгол бас үр хөвгт тань одоо ингээд ардлаа авч явчих гал тэнгууд чинь юу өөр нөгөө спорт хөвгөт их цааз юм байдгүй юм биш үү. Тэгээд ингээд 3 дахь хөвгт гарснаас хойш 10 жил гүйцсэн баг. Тэгээд 3 дахь хөвгтийг яг 10 жил ингээд гаргаад ингээд гэртеэг ингээд тэр хоринч бас монгол сургуулийн ажлуулалт хөвгөл авсан штеп. Тэнгууд ерөөсөө ингээд яг ингээд юу юм монгол сургуулийн ажлуулалтаар чи 7 хоног ер нь хагас сутан сан битүү яг нэг ингээд ажлын төлөө бүгэ явчихж байгаа байхгүй. Тэнгууд ингээд өмнөө нэг ингээд өөрөөл хажуудаа нэг хөтөл хоёроо ингээд баг нэгийг нь өөрөөг нь юм баах юм хүм өрүүлчихэл ер нь ингээд анх дэшадад явдаг лсэн. Тэгээ ингээд яг тийм завгүй үед ингээд байнгут чи спорт хөхгүй гэж байгаа. Тэгээ ингээд нэг за одоо нэг одоо монгол сургууль маань хэдэн хоёр салбар багш нар маань сайхан мундаг юм залуу багш нараар ирч үзээс илбэл бид нар чинь бас нэг хүч олоод ирж шүү дээ. Тэнгүүд бас нэг өөр цаг гараад ирнэ. Тэнгүүд ингээд 7 хоногийн 7 өдрийн ингээд юу гэх юм завгүй байгаа гэсэн хүн чинь бас коронавирус болоод сургууль маань нэг жил яг танхим руу шил биш танхимаас онлайн руу шилжэнгүүтээ бид нар жоохон цартаа байна гэсэн. Тэнгүүд за би одоо яг энэ хүүхдүүдийн Японд ч гэсэн сургууль маань амраад эхэлж байгаа шүү дээ. Тэнгүүд за яг энэ үеийг ашиглаж би юу хийх вэ? Одоо өөртөө өөрчлөлт хийж үр хөвгттэй бас өөр дүрмийн үзүүлэл хамтдаа хөвгтүүдтэйгээ хичээ. Яг ингэж энэ гоё үеийг бид нар бас яаж ашиглах вэ гэдгийг аюулт гэж бодсон юм. Тэгвэл за өөртөө эхнээс нь алхах хөвшил тогтоогоод тэгжээс нь сүулдэ судалжгаад гүй гэсэн тийм хөвшил одоо тухайн жилдээ тавиад гүйгээд тэгээд сая бол нөө хамгийн анхныхаа бүхэн марафон 42.2 км гүйж та каунтер хад минутанд дууссан. Тэгээд тэр нэг коронавигийн яг тэр нэг үеэр өөрт цаг гарсан цагийг гүйлт спорт руу зориулсан. Тэгээд тэр өөрөөс би чинь ийм хол явцсан юм штеп. Сагс тоглоомуд одоо ингээд дүнс нь 32-3 төв бийжсэн байна. Сагс тоглоомын хүч чинь айхлал. Арч нэг төстө жоохон чинь аймарсан тоглолт өсөөс нэгэ баг баримжаагийн өндөр үзсэн баггүй. Тэнгүүд яг сарцал тоглоод гүүгээл ингээл спортлог болоод би хагаан ингээл ирсэн чинь ингээд нэг илүү бүр ингээл ирч хүчтэй болоод бүр өдрө болгон ингээл завгүй байсан чи тэр хүнд бол их төвтэй дахаар гоо болчихж байгаа байхгүй. Тэнгүүд намайг даваад нөгөө нөхөр хүртэл ингээл арах бол ингээл ёо яаж ирж ирчихэл ядраад юм гэдгээс ядраад жоохон ингээл жоохон тайван сууж муумаар ингээл гэдгээсэн бол ингээл за харин гарсан жоохон хүч өдөр юм гэх чинь нөхөр ингээл дэмжээл хамт халахдаг болоод тэгээд хамт нөхөр чинь их том биш дүү юм болохоор чинь өчргөө дагаа гүгэдэж болохгүй шүү дээ. Тэнгүүд ингээл хамт халахаар тэгснээр ингээл за энэ харин хүлээж чинь тойроо дэр энэ төр их чинь тэгээд гэр бүлийн хүн уусан ингээл спорт юм болохоор чинь эхнэрээ илүү гоё дэмжиж өгөөл тэнгүүд чинь ингээл сэтгэл санаа хурталж их тийм гоё болоод ирчихэж байгаа юм. Тэгээ маш олон юм сая коронавирус төрсэн. Тэгээд шинэ зүйл сурсан. Одоо жишээ нь манай охид хүүхдүүдтэй жишээ нь ингэ ярилцсан бүр илүү ярих халуун дотн болох. Тэгээ нөгөө жилийн 6 сар байхгүй 6-аас 7 сар байдггүйсэн аав нь ингээд нөгөө 20 барилдан байхгүй болоод бусад хотуудын барилдан байхгүй болоод тэрнээ Токиод яг ингэ бүтэн жил өгч эхэлж байгаа юм. Тэнгүүд яг энэ сумаштын ихнэр маань эхнэр хүүхдүүд үнээр байрсан хаа. Яг ингээд аавтайгаа халуун дулаан дотн цаг халуун дулаан энэ тэр хүүхдийн мань өсч өндөж байгаа тий. Тэр гой бүхий үеийг аав нь яг хажууд нь харах тийм гой тухайн одоо цаг үеийг бас коронавирусын сайн тололгож харуул үнээр бэлгэлсэн. Тэгээд өөр хүүхдүүд маань ингээд юу гэх юм аавтайгаа илүү их цаг гараад ирүүлж чам аав ингээд одоо аав ингээд манайх нэг хүүхдтэй хоньны махаа идэвхтэй тийм. Тэгмээ нэг бүхэн хоньны мах цахиалж байгаа бол хажуудаа ингээл хүүхдүүдтэй ингээл эвдээл тийм. За энийг ингэж нэрлэлтэн шүү. Тэг Монгол ирэх үний хийх хэрэгтэй шүү гэж хүүгээ дагуулж ингээл машин дэргээ анзлахыг ингээл заагаал тийм. Дугуй мугуун гэдгийг тэгдэгээр аль болохоор ингээл өөрсдөө дагуулж ингээл өрхөн хийж өгөх гээд ингээл аавахын тэр цаг хугацаанд харамгүй бид нар төртол бас одоо миний хувьд хэц чинь бас энэ цаг хугацаа үнэхээр гоё цаг боллоо шүү гэдгийг бол ингээл харагдстыг өнөөр баяжж байгаа хгүй. Тэгээд яг энэ үеэр бол гүлдэг тэгээд ох хүүхдүүд манай гэт чинь шинэ хоол хийж сурахыг тэгээд ингээд юу гэх юм Монгол
явж чадахгүй болохоор илүү их монголоос сургаад өгөх гэсэн тийм бас тийм үйлдэл гарч ирсэн. Хүүхдүүд маань ер нь их сурсан. Тэгээд бас коронавигийн үед хоёр ер нь манай хүүхдүүд ер нь төвлөрд төр удаардаг. Тэгсэн чинь охин болохоор ингээд яг сая энэ коронавигийн шилээ бас гитар өөр ингээд YouTube-аар харж сурчиж байгаа юм байна. Тэгсэн одоо ингээд UK англи япон монголоор гурван хэлээр яг ингээд гоё дуртай дуугаар сурч байгаа. Өөрөөр ингээд нотын хараад өөрөө нот мэддэг хүн чинь шууд хэлдэг юм байл та. Тэгсэн ингээд одоо мэрэгжлийн болоод энгийн гитар дээр дараа сураад тэгвэл ингээд юм хэд нэгэн төлөр ураад очих охин гитар дараа одоо гэр бүлийн баг ингээд баган дуулдаг ч юм баг ингээд нэг концертны маягийн болгоод гэр зураа хөгжилтөө сууж ачих шин. Тэрнүүт яг ингээд бид нарт спорт гэдэг болоод юм ирч хүчи амрах завгүй тэр гоё юм уу гэдэг юм байна. Үр хөвгтөд хүмүүжүүлэхэд бас их гоч хүлээд юм байна гэж би харсан. Сайн. Тэгэхээр та хүүтэй охинтой хоёр сайхан охинтой тийм болохоор би энэ асуултыг асууж байгаа юм шүү. Тэгээд яг хүүхэд бүхэл хүүхэд ажилхна л да. Тэрийг хөрхөндөлтэй яг эмэгтэй хүүхэд өсгөх, эрэгтэй хүүхэд өсгөхийн ялгаа гэж юм байна уу? За миний хувьд болохоор 3 охинтой тийм би одоохондоо бол хүүтэй болохоо байна. Тэгээд надад жишээлэг зөвлөхөд тийм за хүүхд нэг жоохон ингэж өсгөж үл зүгрээд тийм шүү. Охтуудыг бол арай жоохон ийм байвал зүгрээд тийм шүү гэдэг та нэг тэн дээр зөвлөгөө өгөөч бас битээр үзэж байгаа гэж хэлдэг юм. Аха. Яг нөө хүн болгон адилхан шүү дээ. Тийм хүүхд болгон яг адилхан адилхан. Тэгэхээр бид нар яг ингэж яг ерөнхийд нь хөнгүүд охтууд гэдэг ингээд яг харилцаа хүмүүжлийн асуудал хандлага ингээд гарч болно л доо. Гэтэл охтууд яг ингээд хоёр охины ажиглаж байхад бол яг л тийм ээжэл таадаг. Ер нь бол ингээд ээж хийж байгаа зүйлийг ер нь ээжийн сонголт, яг ээж хийж байгаа гэдэг нь бодож харж явдаг юм шиг. Нэг яг өөрөө хийсэн зүйл юм. Тийм илүү тийм хөөрхөн нандин нэг тийм илүү нээлттэй ярилцдаг. Одоо бүх юм аа гоё их хөргөн ярилцаал. Тэгээд би зөв ингэ ерөнхийдөө хүүхдүүдтэй ер нь айлхахаар өөрөө залуухан бас нөөний үг айлхахаа ингэ хүсэн очиж байгаа болохоор ч 20 настай хүүхдтэй болж исэн. Тэгмэд ингэ өөрөө хүүхдтэй жолбор хүүхд толж байгаа байхгүй. Тэгмэд хүүхдтэй ингэ л их томтэй нэг л том хүн төрүүлцэл шиг ингэ хөтлөө явжсэн юм яриад л ерөөсөө сосон сав юм яриад гэдэгээс ер нь бага. Тэгээд яг тэнгууд ингээд ярьдаг хөвгтөө өсгөцсөн юм байна гэж бодож тийм их хөргөн буцаагаад их бүх зүйлээ зөвлөж ярина. Ингээд ээж тантай ярьчлаар ингээд их гоо сэтгэл гойлч тийм аа. Тэгээд ингээд найз нөхд ингээд зарим ингээд хөвгтөө үсгээр найзлах хэцүү юм аа. Ер нь ингээд тийм хэрэгтэй эргүү юм их ярих энэ төр гэдэг. Тэнгууд ингээд хэн нэг юм бэ гэдэг ингээд ойлгоцох чинь их тийм нандин нандин юм чимхлүүр юм их мэдтгийм байна да. Ер нь бол ээж хүн өөрөө яг зөв шүгэн ингээд ноо Японы зүрх гэдэг шүү дээ. Ерөөсөө хүүхдээ хүмүүжүүлдэг бол нуруугаа харуулдаг. Яг л ингээд юм уу юу гэх юм өөрөө хийж хөдөлмөрлж хийж байгаа зүйлсээ харуулж байхад хүн яг ингээд ээж хараас хараад яг тэрийг дараа явж байгаа юм байна л та. Тэгвэл хүүхэд охин хүүхэд бол ер нь тийм аясаа ороод хүүхэд сураад явчихдээ юм байна. Их тийм хөчлөхгүй. Ер нь бол ингээд зөөлөн явчихад бол хөөрхөн. Хөгүүд яг мэдээж хөгүүдэг бол хүн хүчиж болохгүй. Хөгүүд бол яг араа өөр юм байли. Зүгээр ажиглалт нь. Илүү тийм араа багдаалж байгаа сул дорой байдаг шүү дээ. Охтуудаас ер нь их жоохон тийм араа илүү нэг тийм арчилгаа жоохон ихтэй юм болоо та гэж бодд тийм. Охтууд аль ингээд бас амьдрах чадвар их сайтай юм байна гэж харж байгаа юм. Хүүгээ ингээд их гоё юу тийм сонсож ингээд ярилцаж өссөн мөртлөнгөө яг ани дүү хоёр шиг ингээд их өөрөөсөө яриад байгаа гэхээр араа баг. За тэгээд ингээд эмэгтэй хүүхдүүд ингээд нарийн бодоод юм хийчихчих шинэ зэрэг. Тэгэхээр хүүхдүүд бол их тийм нарийн нэрнийг бодохгүйгээр хөнгөн ер нь ингээд аа тэгэх ёстой. Аа ингээд гэдэг нь тийм яг эрэгтэй хүн эмэгтэй хүмүүсийн ерөнхий ялгаа байдаг. Угаасаа тэрийг яг ингээд багасаа гаргаал өсч тийм юм би харсан. Тэгмүүд хүү маань ингээд одоо ингээд 10 нас хүрч ийм бас ингээд жоохон шилжилт юм амарч хэлж байна. Тэгмүүд ингээд би яг энэ үед наавтай нэлээ нэг 8 наснаас 13-4 хүртэл ер нь бол анхтай нэлээ ойр байлгаж аавын нөгөө нэг шинж чанар эрх хүний яг тэр нэг яг ийм байх хэрэгтэй гэсэн нэг тийм завар болох хэрэгтэй гэх юм байх аа илүү харсах хэрэгтэй. Тэгвэл би нэг 8-9 нас хүртэл ер нь бол ээжийн төлхөн өнгөл өсгөл өгцөн юм шиг байгаа. Тэгвэл цаа ингээс үлээ ингээ коронавиг үер бас анхтай хамт ингээ бүрөөндөө хамт орж засаа. Тэгээ ингээ би ч ингээ уул ингээ тус тустай өрөөдөн хүртэл нөгөө зөвхөн хүүхдээ нөгөө автаг ойрхон байх юм бол би ингээ нөгөө
өөртөө хөрөнгө дотор дахиад нэг орын оролцсон. Тэгсэн би ингээ баг хатаг нэг орон дээр. Тэгвэл автра миний одоо том орон дээр бол хүү унтчихчих шиг юм. Тэгвэл ингээ яг ингээ автра унтмаар ингээ багт нь хүслийг нэгж байгаа байхгүй. Тэгвэл автра унтсан. Аа тэгвэл аав нэгэл миний хүү гэж ярилцаал тийм миний сайхан хүү яагаад тэр өнгөө тэр үг гэж юм ярилцаа. Хамт ингээл ирчүүдийн ярэ мэрэ хийгээл хамтд нь одоо авт нь гаргаад чинь жоох ярилцаад ирээрээ юм дээр би өөрөө хэлэх юм. Одоо ээж үгийг бол хүлээж авахгүй байхгүй. Ингээд аваар нь илүү хэлүүлээл хамтд нь ингээд жоохон чигсэн цаг гаргаад хоолны хөлийн хүүний дээр явуулах цаг нэтер өгч мөгөөл нэг л том ах олгож молгочаагүй дөөгн тусны би нэг авчаал ах нийлээ жоохон цаг гаргаад өгөөд ирэнгүүт чинь жоохон ингээл нэг тийм өсөрөөс рүү орж ирчихсэн дугаар алчдсан хөвгт чинь буцаал имээ талтаж гүйж ирээл тийм илүү юм хөрхөн өөрөөсөө ярьдаг гэдэг бол тэлж байгаа. Тэгэхээр яг ингээд наснасан дээр нь л хөвгтөө жоохон ажиглаал бас яг юм ерөнхийн хүндрэлтний хөвгтөө судлаад гаргацсан юмнууд номнууд дээр байгаа шүү дээ. Тэгэхээр би тэрийг бас ингээд хөвгт өмөөжлөөр уншиж байгаа л аа одоо энэ бас бол угаасаа хөвгтийн аава гэх нас юм, найзаа гэх нас юм тийм. Тэгвэл тэрлөө нэгээ дэмжиж өгвөл ард нь ээж бол ингээд асуур нүдийн хараа ингээд төшөө явж хахад бол болт юм энэ л гэж хардсан шүү дээ. Бүгд бол их тийм арай өөр. Мэдээл яг ядлахын нэг гэр бүл төсөж байгаа. Тийм бүхнийг л мэдрүүлэх хичээл өсгөж байна. Нөгөө хоёр маань Алаа хоёр хүүхдээ ээжээгээ туфтаа сайхан яруулах гэж гадаа тоглож байгаа. Сайн сайхан л. Үр хийсэн бод юм уу та? Би ерөнхийдөө дандаа хүүхдүүдийг яагаад цаа чөлөөтэй цагийг харж байгаа л. Мөрөөж бол, гурил зураалал. Хүнд хийчихдээ. Түлдэг тавьчих тийм амар Япон хүүхдүүдтэй бол найзалж нөхөрхөн үед ортой ч юу ямар ч асуудал байхгүй. Тэр чинь бас болчих шүү. Ер нь бол ингээд ээж яг энд нөгөө жоохноосоо байсан болохоо бас гайхалтай юм байна гэж байна. Ээж хэцүү байна, хэцүү байна. Монгол Монгол руугаа явъя мавъя гэхүү. Яагаад Монголд очиж амьдарч болохгүй гэж манайх гэж асуусан. Тэгээд яг одоо Японд цаг амьдрах хөстөө ингэж тэгэхээр аавах нааш бидний ажил хөдөл юм байгаа болохоор гэдэгсэн чинь аа гэснэ. Тэгэхээр нэг буцаад гэж асуухгүй. Нихөө хэрвээ амьдарч болно аль нь одоо хүсүүлгээд аливаа тийчнийхэр болёо гэх юм чи хаана амьдрахыг хүсэж байгаа гэж Монгол гэсэн. Нихөө Тэгээ би Монгол руу явмаар байна гэдэг нэг удаа л ерөнхийдөө Монголд хайртай Монгол явна гэж аян их ярьдаг. Одоо ахтар яагаад Монгол хэл болохгүй байгаа юм гээд анх нөгөө корона гараад тэгээд яасан чинь тэгээд хэлсэн сүйдээ тэгээд энэ жил явж чадах болов уу гэв. Тэгээд энэ жил одоо явнаа мэн нөгөө тэгээд явна гэдгсэн чинь бөө баяр. Аа чад өстэ барлаар дээр тэгээд ингэнгээд тэгээд ингэж найстаа тэгээд гэсэн л юм ярьсан. Наа тэгсэн чинь 10 нас хүртэл би найрамдалж засланд явна шүү. Цуслаас төлөвлөснөөс байгаа. Мм. Нэгжийн яваад байгаа. Хүн 10 хүн яваалаа хэлсэн. Тэгээ томчон бол Монголоор бол Монгол хүмүүсээр асуулах бүрийг. Энэ хуруулна Монголоор яах вэ? Ер нь асуулах. Ямар ч юм надад нэр нэг хүн Монголоор захиар сая метр сүдрэл. Захиарч өгөө. Хуруулаас бэлэг үлдсэн л дээ. Тэгсэн чинь Америкийн захиа надад амин хүн захиарч дараа шинж үзэл. Тамаг нэ. Тэгээ тэндээс монгол хэлний чадвар хэр байгааг хаа. Яг л монгол хэл одоо цаа чи ер нь англи, япон, монгол орол зэрэг гурван гол хэллэгтэй болсон шүү дээ. Та та. Хөөх юм хөө. Хөөх та энэ хүн дөрөв мөрөв. Хөөх чи нөгөө нэг эмэлт чим болсон. Болсон үнэхээр байна. Манай хада таа хөө. Гэтэ ингээд хүний газар төрөөд тэгээд яг ингээд амдархаар яг төрөөд тэ төснөө дараа амдэр. Аюу хэцүү те. Жигүүн нөгөө ёстой борц өрхийг яхаас ураг арахгүй. Монголд бол бас ингээд аав ээж юмнууд ирэн те. Насны зэрэгтэй хоёр охин болохоор манай охин чинь томчоо 15 нөгөө 10 насны зүр. 10 настай. Тэр гол
одоо дүүр өсөд өрөнгөд хойл ингээ ижлээд хутсан руу ижил өмсөө тэг ингээ хамт хойлхно цахим бол гаргаж өгөөд өөрсдөө гэсэн би ингээ ажилтаа онгоц за чи тэг өнөөдөр дүүгээ Монгол хэлний сургалт өгөөрэ өмч өгөөрэ тэгмүүд ээж нь болохоор ийм ажилтаа хичээлээ заах болохоор чи яг баг ингээ цан дээр аваад ирээрээ а тэр бол чи цэцэрлэг тоглуулчаа гэрийн даалгарын хүмүүс бас сайн шалгаж хийлгэсэн хэлийг үзчээ тэгээд хүргэж ирээд хичээл дуусгалаар нэрж аваад хамтдаа хоол идэж ирэх юм уу? Гэртээ орон хоол идэх л дээ. Гэхдээ өдрийн хоол хамтдаа бас нэг хоёр охиныгоо илүү гоё. Их чинь ингээд нэг 7 хоногийн ганцхан өдөр цаг гаргаж өгдөг өдөр нь болохоо. Илүү бас хамтдаа гоё байх гэдэг үгээс нэг цуглуулсан нэг сарынхаа нэг карманы мөнгө шүү дээ. Тэрүүгээр илүүдэг ант хоолд орох жишээ нэ. Тэгэж мэгэж нэг дэмжээд өгөөд тахлаа илүү дөгөө авч гарах, дөгөө харж өгөх гэхдээ бол аюуны гоё үйл. Нөгөө дэмтэй. Тэгэхгүй Япон ээжүүд чинь хүүхэд нь чиний хүүхэд үсттэй яа би харах хэрэгтэй гэж хэлээд том бага хардаг юм дээр жишээ нь юм л шүү дээ. Тэгэхээр тийм байхгүй Монгол бол үеийн байдаг. Ахтай усаг тийм. Тэгвэл чи одоо ингээд охин том бол миний найз шигдсэн. Ер нь тэгээд ингээд манай ээж бас намайг жоохон юм аа тийм. Ийм чиний найз аа чи надад шүүс битэн нууж байгаа юм тийм. Хойлоо ээж гэсэн ч юм уу юм ярина. Гэн нэлсдэг ус. Тэр би нөө ээж нь тэр зам их хатсан шүү. Тэгэх багаас нь ингээд Мөрөд яриа л нэлээдтэй байжсэн. Найзлаг чингээл охин юм. Тэгээд бол манай ахын бол надад найз залуугийн асуудал, сургуулийн асуудал, найз нарын асуудал, өмнөгийн асуудал бүх юм яаж болох вэ? Ингэсэн чинь ингээд би энэ дэр ингэж чичиж байгаа шиг л юм. Яг тэгвэл багш намайг одоо жоохон чангалж өгч байгаа намайг дахиад жоохон хичээ гэж байгаа юм байна. Тэгэл түрүүн тийм чи энэ дэр ингэж болох гэсэн байна. Ингээд хамт ингээд өөрөөр нь бодуулангаа жоохон жоохон дүгнэлт өгөөд төсөж өгөөл ингээд амгуу. Айгүйх ярилцаж юм ойлгоод энэ насыг наалууж өгснөөр илүү бүгдтэй бас нэг тийм өсвөр насыг илүү амар гаргаад өгч юм болов уу гэж би боддог. Тэгвэл охин айгүй тийм нэлттэй яриалын бүх хүүтэнүүд ингээд дүүдээ илүү цагаараа гэдэг үг. Ингээд одоо охин чинь дүн сургуулийн төгсөөд ахлах сургуульд том одоо зорилго төчөд ажиллаж байна шүү дээ. Тэгвэл энэ төр бэлгэлийн хавьар эргэжтэй дүүгээ хараад өөрөө харахаа гэдэг хань болоод өөрөө үчин чамаа ингээд хитэнс араар хичээл хийх гэхээр чам санаад байна. Ээж юм биш тийм. Жохон уулаад байгаа маяг нь чамаас анхаарч шаардаад байна. Анигаа ингээд санаад байна шүү дээ. Чи нэг хөрхөн дүүтэйгээ гараад жохон бөмбөг бейсболын шидэтгэж гэлээр чинь бейсбол шидэл хоёрлаа ингээд хөсөлгөө авч зэний талт цаараа гэж байна. Нөгөө бүгд дүүгийн жохон бөмбөгөд нь алга болчихсон шээ. Нөгөө цаагаад би өөрийнхөө ажлыг хөрхөн охноор ингээд зөвөр ээ өөрөө харилцаг гоёлох юм гэсэн охноор хэлчихэж байна. Бас тэгээд тэрийг нэг тийм зүг зүйл шүү дээ. Тэгээд орон хоолын нэг жий орон хоолын ээж нь хийчихвээ чи дөнгөд хоёр дугаа жоохон наа цагаан хамт гой гараад ир. Тэг. Гурлаа цэцэрлэг дөрөв орчоод ир. Дандаа хамт явдаг гэсэн үг би бас өөрөө холдуулж шүү дээ. Тэгээд дөнгөд энэ гурван хоорон гурван биений хэсэг сэтгэл нөлөө асах юм болно. Тэгэхээр илүү тотно. Тэг хамтдаа ер нь гурван бинд их айн их хөөрхөн байлгахаа би нас насны болохоор чинь жигдгэн ай их тахмаа бас хэдэн минь сэтгэл зүй болдог байх гэдэг нь бас жоох их шаналж үзсэн. Хүмүүс та хүүхдүүдэд яг за миний хүүхдүүд нэг одоо нэг ийм л зам чанарыг сурчвал алцахгүй дэ гэж бодож авдаг тийм зам чанар байна уу? Одоо яг нийт ч үгүй юм уу? Уучлалтай ч юм уу те. За ер нь яг тийм зам чанарыг таныг нэрлэж гэвэл та ямар хэлэх вэ? Би яг миний одоо яг хэлдэг 2 3 гэдэг хэрэг. Үгүй юм хийвэл те мөсдөлөөсөө хий. Энийг ингээд энийг хин одоо жишээ шал шийдлэх юм. Хам хумхан ингээд хийчих юм бол хүн хардаг байхгүй юу? Би хажууд чинь хинаа сууж явахгүй ч гэсэн ямар ч хүн хардаг. А тэгвэл чи сэтгэлээсээ хийж өг, хурамчаар хийж өг гэдэг зөвхөн хараал мэдчихэ. Хэрвээ чи ингэвэл ажлын байран дээр аливаа юм дарахлаа гэхэд тэр хий хийсэн юм бэ гэхэд чиний л нүд гарна. Тэгэхээр тэр ямар сайхан хийгээвэ, энэ хий хийсэн гэхэд тэр одоо чиний нэр гарна. А тэгэхгүй энэ одоо ямар одоо зөвхөн тэр нэг жижигхэн зүйл дээр л чиний ажилд хандах хандлага харагдана. Тэгэхээр юм хийвэл хийсэн шиг л хийчих. Тэгэхээр үлдэхгүй тийм сэтгэл гаргаад хийчих. Тэгэх юм бол миний хувьд зүгээр хүн одоо хажууч юм байхгүй ч гэсэн чамаа хийсэн гэдгийг бол хүн хараад а энэ бол ер нь юмаа хийж сурсан хүмүүстэй хариуцлагатай хүн байна гэдгийг бол асар марчна. Тэгэхээр хүний хийж битгий хураарай миний хувь хүний хийвэл хийсэн шиг хийчих гэдэг нь нэгдүгээр хэлдэг. Тэгээ сэтгэлээсээ. Тэгээд хүн хайр өгч хайр.
Тэгвэл одоо юу гэх юм өглөө ингээд чиний төлөө 7-6 цаг босоод тийм чиний төлөө одоо бейсболын сургалтанд чи явуулах юм төлөө ханд босоод ингээд өглөөний хаал бэлдэж өгч байгаа тийм хайрыг авсан бол буцаагаа талрах тийм баярлаа гэж хэл. Ямар нэгэн зүйлийг мартцсан байгаа тохиолдолд тэр их чинь тухайн найз чинь ээж аав ч юм уу хинэн чиний өмнөхийн төхөөр алдгүй шүү дээ. Тэгэхээр одоо сайн нэг тийм хоёр зүйл гарсан байхгүй юу? Яг ингэж би тэрнээр юм хэлж байгаа. Миний хийлээд идэх зүйл энэ байхгүй юм хөө. Чи өөрөө тэгвэл ингэж нэг удаа нэг бейсболын явахта өглөөний хоолтойгоо мартчихсан авсан. Тэрийг нь яг тэр анги нь өөрчлөлтсөн. Тэгээд өглөөний урд орон харсан мессежнээс чи өөр мессеж ирсэн байгаа байхгүй юу? Тэрийг хараагүй явсан. Тэгвэл яг тэрнээр ингэж хоол нь өчсөж байгаа. Тэгсэн чинь ангийнхан найзах нэг юм манай хүүхдүүд өдрийн хоол авч өгч лээ. Тэгсэн чинь аамир би өстэй аамир өсөд ганцаар хоол өгсөн чинь манай найз ээж нь очиод өстэй аамир барьсан гэхгүй. Тэгэхээр тэг чи баярлалаа гэж хэлсэн гэж хэлсэн үү? Эргэж өгч өргөд өгөх гэсэн гэлээ. Тухайн өсөө нэг амтраа яах вэ? Аа заавал баярлаа гэж хэлээд өрчөж байгаа шүү дээ. Гэтэл би эргэж өгөх гэж хэлж байгаа. Гэтэл хин ч миний хүүхд тийх алахгүй шүү дээ. Гэтэл ээж чи өмнөөс тэр хүн хийж өгсөн байна. Тэгэхээр чи тэр хүн маш их талархах хэрэгтэй байхгүй юу? Буцаад тэр хүн чамайг хайрсан болохоор чи буцаад тэр хүн хайрлах хэрэгтэй, амар хайрлах хэрэгтэй шүү дээ. Үнэхээр өмнөс тэлгээс талархаар гэсэн чи би тэгвэл нэг цахивчч хүү гэв. Тэгэхээр тийг гэдгсэн чи надад ингээд үнэхээр ийм хэцүүсэн үед энэ гой хаал авчихсан баярлаа гэв. Тэгээд би нэг мөнгөний буцаалаа төгтөн тэгээд өчсөн шүү дээ. Тэгмүүдээ тэрэн дээр нь би бас өөрчлөж байгаа хэрэг. Тэ миний хүүхд ийм одоо хинээж танд маш их баярлаа. Тэгээд миний хүүний ингээд бүр ногчоо гэж гуудмууд нь хийж өгөв. Тэгээ ингээд тэр хүн ингээд сэтгэлээ хайрыг сэтгэлээр аваад буцаад өмнөс сэтгэлээр нь өгсөн. Тэгээд би ингээд ойлгох хэрэгтэй. Тэгээд ингээд яриад одоо ямар ч юм энэ хоёр бол үнэхээр дуустлах ямар ч юм их сэтгэлээсээ хий. Тэгээд ямар ч юм хайрыг хайрлах гэж чи хайрав. Тэгэхгүй бусдаар юу гэх юм хин нэг алдартай юм шиг байгаа л. Тэ чи өмнөс тэр хайрыг чамайг хайрлах ёстой юм шиг өмнөс хайрлах ёстой юм шиг. Тэгээд буцаад өөрөөсөө өгдгөн юм гэж хэлдэг болсон. Тэгэхээр аймар бид гэж хэлдэг шээ. Ер нь тэгж л цагч хэлдэг дээ. Тэгэхээр хайр гэдэг хайр тэгээд хайрлах гэдэг чинь ерөөсөө өүлэг гэдэг харц. Яг нэг өөрөө цаад хүнээс ямар хариу ирэхийг заавал хүлээж хүлээхтэй өөрөө бүх юм сэтгэлээсээ хандаж хайрлаж явах хэрэгтэй гэдэг. Тэгээд хүүхдүүд нь Японы найзууд их ихтэй юу? Ихтэй ихтэй. Хүүхдүүд эрэ дамжуулаад найзлсан Японы ээжүүд байдаг уу? Байдаг. Байдаг. Одоо энэ чинь тэгээд ялч орчин юм байна. Найз нөхөд гараал Японы хүмүүс байна. Тэгээд найз л байх уу? Нэг 2 юм хэрэг юм 4 5 за бүгд нэрч яхих юм 7 8 9 10 ингээд миний анхны 100 үг гээд ингээд хөөрхөн өгнүүд нь ингээд их хөөрхөн ингээд хэлж өгдөг харин ярьдаг юм Монгол айн дээр ярьдаг яг хөөрхөн юм аа энэ бас аюу юм хөөрхөн ярьдаг цаанаалга энэ төр бид нар сүлээ үйд за мэдлэг түгэ Нэгэн бриэнд. Ийм хөрх юм бичсэн юм хараа. Б. В. К. Оо, найзтай ч яста болж хүүхдээ сануулж магаар юм тийм бэ? М. И. К. За болно нөгөө. Бүгдээрээ мэдрэгчтэй тийм байна. Ийм хөрхэн нандин гэдэг брендинг Монголд ингээд хийж байгаа юм байна лээ. Тэнийг ингээд тийм биш дээ. Ганц Япондш гадаад тагаа ийж аваад ч гэсэн хүнд захиж аваад шууд модон байдаг бол тийм болчихдог хөрхэн юм. Ийм хөрхэн өсөглөл гээд одоо ингээд ингээд Монгол хэл сурахт нь одоо эвлүүлт юм байна тийм хаалт маягтай. Хаалт маягтай. Одоо ийм хөрхэн тогломнууд Монголоос авчирч өгч байгаа. Бодход энэ чинь материал цэтрал ийм хөрхөн юмнууд ямар хөрхөн болцсон юм бэ? Одоо эсрэг утгатай өгнүүд энэ. Наа чи тэр энэ хан дээр исэн зургуутай ижлэгэн брэнд юм уу? Тийм ижлэгэн. Эднийх ийм гоё юм болгоод нандин гэдэг юм Монгол брэнд Монгол хүмүүс гэж байгаа юм бэлээ. Тэнийг авцраад би бас нэг Монгол сургуулийнхаа сургуучдаа болоо. Би Японд бас яг албан ёсны эрхтэйгээр одоо авчирч бас хүмүүс төгөөйгээд оруулж ирж байгаа юм. Аа тийм үү. Тэгээд энэ бол манай хүүхдүүд нөгөө өөрсдөө хэрэглээд аа тэгвэл энийг сонирхоод авъя гэх юм бол танд хэлж байна. Тантай холбогдож олно тий. Та эмгтээчүүдэд зориулаад ямар ямар арга хэмжээ зохион байгуулж байна. Монгол эмгтээчүүдэд зориулаа. Ер нь ээж болоод яг ингээд нөгөө нэг их сургуулийн үед усаал ажлын үед усаал яг ээж болоод бас нэг том ажил руу ороод эхэлж байгаа юм. Тэгмүүд ингээд хүүхдээ өсвөл ирэнгүүд хүүхдээ нарийн нэгтэй хамт тэр үед би бас нийгэмд орох хэрэгтэй юм даа. Тэнгүүд анх ингээд Японд Bright Mongolia гэдэг
ах үсгэн байгуулаад манай бүжгэнэд найз маа тэнгууд нь тэн дээр ингээд хөөгөө төчл хамт би яваа гээл. Тэнгууд сайн сайнхын үйлсийн төлөө хамтдаа ингээд гоё нийлсэн залуучууд. Яг нэг 25-6 настай залуучууд эхлээл ингээд Монгол хөвгүүдтэй зориулсан хаврын намрын одоо тийм спортлог өдрлөгөө зохиож гэсэн. Тэгвэл ээж аав нь хамтдаа бүрээд ирэн тийм үү. Тэгэл ингээд ээж аавд нь зориулсан гоё одоо Япон улсад хоорондоо танилцах. Бас нэг юм гоё community үүсгэх тийм хамт олон үүсгэх талыг анхын гэж ихээр үе энэ олон нийт бид нар чинь тал талдаа л хөрх юм байга өөрх амьдралыг болохгүй үр бүтээл өсгөхгүй хичээгээд идэв юм байна. Тэгэл чи айгуу зав. Тийм чим завгүй тэнгууд ингээд 7 хоногийн сард нэгхэн ч удаач гэсэн 7 хоногийн нэг өдрөө хүүхдээ дагуулад гэр бүлэрээ ингээд гоо хамтдаа Японд амьдарч байгаа монголчуудаар уулзаад ийм гоё үйл ажиллагаанд орчлоо шүү дээ гэхдээ нөгөө тэр эцэг эхчүүдийн тэр гаргаж байгаа эмоц би харж байгаа хгүй юм. Яг ингээд энээр зориулж аягүй гоё юм хийх гэсэн юм. Одоо өөр хүүхдийн төлөв гэдгээс улбаалаад бас миний мөнгө суул манай ах гарч ирж ирсэн. Тэгэхээр тэрнээс ингээд улбаалаад явгоо одоо ээжүүдтэй зориулсан одоо 3 сарын 8-нд зориулсан яг энэ бүсгүүчүүдтэй зориулсан одоо дизайнерийн шоутай одоо яг энэ их хурсын баяр ишээ Мартин нэрэн зориулсан гоё эмгтээчүүд үйлчлэл хийж эхэлж байгаа. Тэгээл дараа нь ээж оخت юм болцоо гэвэл октоодтэй нь хамт бас ингээд гоё октоодын загвар өмсгөл те Монголоос гоё гоё ингээд үйл ажиллагаа хацраад Монгол хувцас сурталчлаа. Тэгээл ингээд гоё Монгол дээл хувцсны ингээд хөдөлთა юм хүмүүдийг бас ингээд гоё дизайнерууд нь авчирч игэл одоо Монголд байгаа хүмүүсээ бас дэмжингээ найзтайгаа ингээд агийн бүж ингээд битнэ ингээд тэгээл ингээд завгүй ингээд эцэг ээжүүд өсгөөчүүдийн төлөө яваал гэсэн. Дараа нь ингээд яг Японд одоо амьдарч байгаа өсгөөчүүдтэй зориулсан зөвхөн юм шинэ жил зөвхөн баг. Ингээд бүж одоо найзууд би тийм их очил санаа гарч би бүгд нэг дэмжиж хамтдаа явж байгаа шин. Тэгэл тэр нь бас гар бие оролцоол. Тэгээ ингээд яг ингээд тэгээд ирмүүд чинь өөрт хийх ажил ихтэй. Ингээд гоо найз нөхөд олон сайхан бүсгүүчүүдээс суралцаал. Тэнгүүд ингээд хөө эмгтэй хүн чинь бас нэг тийм одоо олон дотроо байж ийж нэг нэгээр тэгж их гоё уг урмаар тийм ингээд явдаг юм билий гэдэг нь бол тэндээс гарч байгаа. Тэгээд ингээд маш олон гоё бүсгүүчүүдийг 3-4 жил дараалаад яг Монгол одоо шинэ жил бүсгүүчүүдэд зориулсан одоо шинэ жилийн зохион байгуулалтч байсан. Одоо дараа нь ямар юм зохион байгуулах гэж бодож байна? Ойрын хугацаанд бодож төлөвлөж байгаа тийм зүйл байна уу? Бага. Одоо харин яг энэ одоо бидний өрх хүүхд төсөнд эхэллээ. Тэгмээ яг энэ өсвөр насны хүүхдүүд маань хилийн чандад яг нэг юу гэх зөвхөн Японы найз нартай ч юм уу. Тэнгүүтэй нэг хэдхэн ганц нэг Монгол найзтай. Тэнгүүд яг ингээд бид нар ээж аав ээжүүд бол энэ яг өсвөр насны хүүхдүүдэд маш сайхан дэмжиж өгөөд уулзуулаад хооронд Монгол найз нартай болохоо. Гэсэн Монгол хүн гэдэг тэр энэ одоо өөрсдийн гэсэн нэг тийм сэтгэхийг өөхийн тулд энэ өсвөр насны хүмүүс ханд хэрэгтэй юм байна гэж би бодож байгаа. Тэгээд ээжүүдтэй аюу гоё ээжүүдийг ингээд маш гоё өсвөр насны хүүхдүүдтэй хамтдаа юм гоё одоо үйл ажиллагаа зохион байгуулаад тэгээд ямар ч байсан өсч өндөж байгаа одоо энэ ирээдүйн болсон Монголынхаа энэ сайхан залуу үеийг хоронд нь сайхан танилцуулж бас Монголдо очоод байна уу дэлхийн хаанч амьдсан байна уу энэ дэс өсч байгаа энэ хүүхдүүдийн энэ нэг тийм маш гоё дурсамж бий болгож Монгол хүн гэсэн нэг тийм сэтгэлийн балын галыг нь бадрах хэрэгтэй байна. Тэгэхээр би энэ өсвөр үеийн ээжүүдэд зориулсан зүйлийг илүү гоё хийх хэрэгтэй байна гэсэн тийм хүсэл бол яг төрчээд одоо төлөвлөд байгаа. Надад их сайн санагдаж байна л да. Ганц Японд гэлгүй Монголд ч гэсэн бас их сонирн байх. Ерөнхийдөө нөгөө ээж хүүхдийн өдрлөг, аав охины өдрлөг энэ тэргээ бага насны хүүхдэд дагуулад ирдэг болохоос яг өсвөр насны хүүхдүүд тэгээ ээжүүд тийм баг юм би бол сонсож байгаагүй юм тэр бас их сонирхолтой. Гоё алхахаа тий. Харин ямар ч шинэ санаанууд яаж төрдөг юм? Шинэ санаанууд яаж төрөд гэдэг нь? Гэхдээ энэ жил амьдрал дээрээс шүү дээ. Өөр дөрөнгө болж ирж байгаа асуудлаас дараагийн одоо шинэ санаанууд. Аа, ингэ л өгсдөө юм байна шүү дээ. Энийг би дэмжиж өгсдөө юм байна. Тэгвэл тань шиг бас зөндөө олон хийж үгтэй тий. Мөрөнд ярих ачаа. Тий, хөнгөн шүү дээ. Хөвчлөлийн яа гэж тий. Аа. Таны миний Монгол сургууль чинь яг хэдэн онд байгуулагдсан? 2015 онд. Одоо ер нь нэг хэдэн хүүхэд сурч ийм тэгээд ямар ямар насны ангилалтай байдгийг хэдэн багш ажиллаж байгаа хүү? Одоохоор 7 мэрэгжлийн багштайгаар ажиллаж байгаа. Тэгээд
танхимаар хоёр Йокохама Адачку хоёр дүүрэгт ажиллаж байна. Тэгээд цахимаар бол ерөөсөө дандаа багш нар маань бас ажиллаа явж байгаа давхар. Тэгэхээр одоо яг юу гэх юм одоогийн байдлаар одоо яг хідэн Монгол хүмүүстэй хамрагч байгаа үсгэн байгуулагдсан. А нийлээд одоо нэг яг давхарцсан тоогоор бол нэг 350-д хүмүүст хамрагдсан байна. Тийм тэгээд одоо яг энэ жил шинэ нэлсэлтэд авч эхэлж байна. А одоо цагаанлгын анги маань маргааш төсөлтөө эрдэмийн байрыг эхэлж байна. Тэгээд коронавигийн яг 2021 оны 4 сараас авсан эсэлт нь 22 оны 4 сард одоо дуусах гэж байна. Миний охин заяа бас миний Монгол нарагш маань миний Монгол сургуулийн цагаан толгой ингээд нэг бүтэн нэг жил явсан. Тэгээд маш их дэмтэй сайхан гэсэн. Тэгээд тухайн үед байсан багш одоо бол Монгол төцсөн. Тийм байлээ. Тийм тэр бас их сайн багш байсан. Тэгээд энэ одоо Японд те ер нь нэг яг мэрэгчлийн баг ангийн багш болох хүндрэлтэй байдгүй. Та юм боловсөн шнэ хаанаас яаж авах вэ? Тэгээд яг энэ анх бол ингээд зар тавиад ингээд олж илээ л да. Тэгээд одоо болохоор багш нар өөрсдөө санал тавьчих. Одоо бол манай боловсролын яг энэ шинэ залуу хүчнүүд нас дахиж боловсрол эзэмшгээд маш их хэрцгээсэн байна. Тэнгүүд одоо чинь би дуу хөгжмийн багш ээ тий. Одоо ингээд маш гоё мэд сандад орж ирдэг болсон. Би ингээд ийм мэрэгжлийн багш байна. Тэгээд танад ажиллах хүсэлтэй байна, орондоо байна уу гэсэн тийм сандууд бол өөртөө одоо бид нар хайхгүй. Одоо ингэ танаас сургууль руу орох гэсэн юм аа. Одоо ингэ ажилламаар байна. Тэгээд аюу тийм гоё өөртөө багш нар маань өөртөө ханддаг болсон. Тэр бол бас үнэхээр тэрнгөө одоо юу гэх юм бидний ажлыг бас хөнгөлөөд аа тэгээд яг ингээл багш нар багш нараа дэмжих. Одоо энд ажиллаж байгаа багш нар маань буцаад Монголд очиод амьдралаа гэхэд одоо ажилласан жил нь баг ингээд алдагдахгүй. Тэгээд ингээд тухайн одоо тий өөрийнхөө туршлагатай бүр ингээд 2 хил хос хилний орчинд ажиллаж амьдраад сурцсан Монголд очиход өөрөөс ажлын байрнууд нь билүү улаанцалтад авах жишээ нэг байна шүү дээ. Тэр нөө буцсан ингээд манай орон дээр багш маань байхгүй юу. Маш сайн багш байсан. Одоо байгаа. Тэгээд Монголд миний мөн сургуулаа төлөөлөөд бас яг Японоос Монголд очисон Монгол хүүхдүүдтэй Монгол хэлээ заагаад явж байгаа. Тэгээд Монголд очингуудаа бас яг өөрөө улсын сургуульд сайхан урилгаар ажиллаад тэгээд давхар ингээд миний Монгол сургуулийн үйл ажиллагаа багшлаад явж байгаа. Тэгээд миний Монгол сургуулийг ирж байгаа тий суралцагч бицхэн хүүхдүүдтэй харахад ерөнхийдөө Монголны төвшин ямар хүүхдүүд их хөө. Тэгээд ямар зэн ерөнхийдөө төвшин гэсэн шүү дээ тий. Тэгээд ерөнхийдөө манай сургууль 3 наснаас 14 нас хүртэл юм уу автыг. Тэгээд дунд сургууль Японыхоор бол дунд сургууль төгсөл хүүхдүүд. Тэгээд удаан сургууль шээ бага сургууль төгсөл. Тэнгүүд ямар ч байсан эцэг эхчүүдэд санал тавина л да 15 настай шгсэн хүүхдээ авч Монгол хэл сургууль гэж байгаа эцэгчүүд бай. Тэнгүүд 3 наснаас авна гэдэг нь ерөнхийдөө яг хүүхдийн суур одоо сонсгол сайжирж байгаа. Яг ингээд ярианы хэл нь илүү өнгөж ярих тийм төмөлийн төрчсөн. Тэгээд яг ингээд 2 хэлний орчин төрчсөн хүүхдүүд бол жоохон тийм удаан хэл орох тийм нөхцөлтэй байдаг байхгүй. Тэнгүүд яг ингээд 3 настай хүүхдээ аваад ирэхэд хүүхдүүд бол яг ингээд сонсоол үрсээ монголоор нэг хальт хэдэн хэлнэ, хүмүүс хэдэн хэлнэ. А тэнгууд яг өчигөө яриад байхгүй хэрэгж байгаа. Тэнгууд энэ яг юу гэхээр үрсээ яг хос хэлний орчинд өсч байгаа хүүхд маа хэл болохтой жоохоо да. Сонсоол юм гэсэн, хоёуланг наваал юм гэсэн. Тэнгуудээ нэг хагас жил яваал ирээл нэгүүд ерөөсөө монгол хэлээ чадвар буцаад аягаас ажиллаж. Тэнгууд энэ юу гэхээр яг ингээд нэг уухгүй ажилтсан хүүхд бол мэдэгддэг. Ирээл ерөөсөө нэг жоохон ингээд гоё дэмжээд юм багш нар нэг хийх хичээл ороод дэмжээл нэг хүүхдээ ингээд задлаад өгөхөд ярианы чадвар, ойлгох чадвар сайжирч очдөг. А яг ингээд ажиллаагүй зөвхөн ингээд эрхлүүлсэн бас ээж аваа байна. Тэгвэл чиргүүл хөөрхөжтэй миний хүүгээ эрхлүүлээ зөвхөн одоо нэг одоо юу юм японоор ярингууд нөө хөөрхөн байна японоор ирж штэ миний хөөстэй нэрээгээ эсвэл ингээд цэцэрлэгт оруулчдаг. Яг хаа ажил амьдралын шугамар дөнгөд төрөөд нэг 6 сар хүүгээ цэцэрлэгт оруулж байгаа гэж үгүй байна. Тэгтэл 2 жил хэртэн байлгаж аваад аваад ирж байгаа хөтч байгаа. Тэгвэл монголоор ярьдгуу та гэтэл би яавар нэг жоохон ярина. Гэхдээ ингээд үзэж байгаа юм юу гэсэн чинь үзэж байгаа юм нь англиар харж байгаа зургт нь бол японоор. Тэнгүүд ер нь бол сүүлийн үед хүүхдүүдтэй нөгөө нэг ээж авч амар гэж уцаа очив. Тэнгүүд уцаар уцаж байгаа юм уу чиг үе японоор уцаад авахгүй шүү дээ. Тэнгүүд 3 хэл сонсоод ирсэн байхгүй.
Яг буруу биш л тий. Гэхдээ яг хүүхд нь айлгал нь ярих мэдхгүй болоод ингээд өөр хэл болохгүй. Ерөнхийдөө яг ингээд энэ дэр юм уу ээж аав гэдэг чинь хамгийн анхны багш. Гэр гэдэг чинь ерөөсөл хамгийн анхны сургуульхгүй. Тэгэхээр яг тэр гэрний орчиндөө сонсох эхлэлийг нь өгөөгүй зүгээр ингээд заа за Японд орчиж байгаа юм чинь. Өөртөө анх нөгөө эрэхтэй хэлийн асуудал ирсэн. Гараал нөгөө хэлийн асуудал төрлөө уучаад нь шүү дээ. Тэнгүүд хэлийн асуудлаа жоохон илчдэг байлаа гэхэд чинь заа за начиг хүүхд маань бас хэлийн асуудалтай болоод гадуурхагдчихгүй гэж нэг тийм айдас. Тэнгүүдээ буцаад одоо ингээд аав ээжийнх нь аль нь Японд, аль нь ч ингээд гадаад иргэн байж болно шүү дээ. Тэнгүүд буцаад ингээд заа за аав юм ээж юм чинь Япон хэл бол угаасаа явахгүй болохгүй, аатай ойлголцохгүй гэдэг одоо зарим хүмүүс маань ингээд монгол хэлийг нь бүр ингээд орхигдуулчихсан өөрөө. Яагаад ингээд өөрийнхөө бүр тий төрхөөс өгч авсан тэр их хэлийг орхин орхин тэр улсын хэлийг сурган үү? Тэр бол баймаг гэхдээ их хэл гэдэг зүйлийг анаасаа л өгөлдөө. Тэрийг л амир хэл хэрэгтэй. Бид нэрийг чадах юм шүү дээ. Тийм бид чадах зүйл байхгүй. Аач чадах зүйл. Тэгэхээр яагаад гэрийнхэн хамгийн анхны детал хэр зүйл дээр хүүхдтэй өгөөгүй монгол хэлийг багш нараас одоо шууд өгөх нэг жилийн хугацаанд юм уу? Тэ эсвэл өөрөө ингэ дэмжиад өгөхгүй. Тэгэхээр яагаад тийм тойлбор байгаад бас аюу тийм тойлбор. Тэгвэл ингээд багш чинь яваад хөөх юм тий. Хөөх юм ингээд багш нар чинь ингээд за энэ хүүхд бол ийм хүүхд байна, энэ хүүхд ингэж харилцаа гэдэг нь ч бас ингээд төлөвлөгөө гаргаад хүүхд болгонтойгоо харьцаал ингээд хичээлээ заагаад нөгөө хүүхд нь 80 хүүхдийн монгол хэлэндээ дуртай болоод аянта найз одтой тахимжилж аим бүтэн гоё болоод ирж байгаа хөө. Тэгтэл нэг 3 сар явуулсна. За за манай ийм ажил амьдралын шаардлага гарчлаа. Гарахаа юу явах байлаа. Гэл нот. Эсвэл зүгээр нэг 7 өдрийн ганцхан өдрийг зарцуулж хийж тухайн өдрөд заавал би хүүхд ингэх ёстой шүү гэдэг хүргэж өгөх ёстой шүү гэсэн нэг тахин дотор тийм сахилга боцуулаагүй. За би ядраад байгаа юм чи. Эсвэл өөр дараа нь монголчууд цуглаад эсвэл нэг газар ингээд төрсөн төр тэмүүлсэн чинь хүүхдээ магаш нь хүүхд амрагчд. Тэр хүүхд амрахыг хүсэхгүй шүү дээ. Тэгэхээр яагаад ээж аа өөрсдөө хариуцлага байдаг амраад. Тэгэл ямар хүүхдийн тэр нэг сурах гэсэн тэр хөөрхөн хүслийг нь ээж аавын төлөргүй байдал заримдаа тэгээд амар ухраадаг. Тэр бол амар харагддаг. Энд баймар эмзгэлж явдаг. Одоо хүмүүс ч одоо ерөөсөө ямар ч хэлийгтэй онлайнаар сурах боломжтой болчихлоо. Одоо ингээд цахимаас онлайнаар хараад байгаа гэдэг нь шүү дээ. Тэгээ ер нь яг онлайн сургалт, танхимын сургалт хоёрт яг бодтой тэгэхээр яг энэ багшийн ажлыг хийх юм яаж байгаа багшийн хувьд хэлэхэд ялгаа ер нь юу байна? Таны хувьд онлайнаар сая сургалт явуулсан гэсэн шүү дээ. Таны ажилласан ямар учир тутагтай тал нь юу байсан? Яг одоо ингээд ирж чадахгүй маш гол байдаг тийм. Газрастай ингээд суралцъя гэсэн хүсэлтэй байсан суралцж байгаа л да хүмүүс. Тэгвэл авах хүмүүс байна. Ер нь бол яг ингээд эцэгчүүд маань өөртөө хүүхдээ суулгаад сургацсан. Тухайн одоо цахим дээр ажиллаад сургах. Сурцсан, суугаад яг өөртөө ингээд хариуцлагатай сурах гэсэн өөрөөсний хүсэл төрцөн хүн бол онлайнаас авна. Хэрэгтэй чухал зүйлээ өөрийнхөө одоо мэдгүй байгаа зүйлээ асуувал тэр дорногээ хариулах явах боломжтой. Хэрвээ ингээд анзаарчсан тэр бол тэгвэл яг ингээд 10 хүүхдтэй нэг цахимаар хичээлж явахад бол тэнд дотроос авах хүүхдтэй нэг хүүхдтэй байна. Тэнд асуух хүүхдтэй тэнд хүмүүсч जैन. Тэгвэл одоо орчин нь ингээд бүрдүүлж өгөхгүй. Эсвэл ингээд нанай хичээлийг хийгээд нэг чих зүйл гэснээр ардуур нөөрө ингээд тунгазаал янз янз хийв яваад идэх ч юм уу. Ерөнхийдөө цахимаар ингээд хичээлж явахад заавал хүүхдэд найдалтгүй багшид найдалтгүй заавал гурдахч багш аав юм уу ээж нь хамт байх хэрэгтэй. Тэгжээж заа чи өнөөдөр ингэ үтсэн шүү. За даагийн нэг хийн шүү. За хийчлээ. Энэ муухай юм байна. Энийг гоё хий. Тэгээд багшийн үргийг цахим дээр хажуу нь аав ээж давхар хийжээд тэрийг өөхөхгүй. Бэжээж хүүхдэд маань үр дүн харагдана. Хайхам яадгүй гэхлээр хичнээн нэг хоёрхан цаг ч гэсэн. Тэнд амин харилцаа. Тэ тэнд ингээд гоё халуун дулаан багштай яг ингээд нүүр нүрээ харч нүдний харилцаа одоо төвшөндтэй сонсголын төвшөнд бүх юм аа яг тэр авиагч гэсэн яг ингээд сонсцоо сонсож байгаа байхгүй. Тэгээд ингээд найс нөхөд хамт олонтойгоо ингээд тоглонгоо. За одоо ингээд засварлагаанаар тоглоорой. Одоо ингээд хичээл сахыг хийчих гэтэл өршөлтөөр засварлагаа нь болтол жимбэл нэг нэгээс уралдаж хийгээл тэрийг ингээд хийчихлээ. Өршөлтөөр самбар дээр хамт тоглоо. Ийм эсрэг утгатай үгсээ хамтдаа сурцгаая. Тийм, ангийнхаа найзуудтайгаа. Тэнгүүд одоо ингээд
дээшээ доошоо ч юм уу тий. Ингээд яг үзүүлэн маягаар нь хөөгдөлтэй ингээд энэ их хөрхөн. Тэгээ ингээд хичээлүүдээ ингээд хийгээ явдаг байгаа. Энэ ингээд манай охин энэ Монгол сургуулийн баг одоо хөгжлөө Монгол хэлээр ярьдаг. Миний гэр бас авамингитэ атан тас имэмингитэ цэнатингэр авамингитэ ханарар ос эчмингитэ гэрэстэнар ахмингитэ орамат ишмингитэ гоэнцэдэг домингитэ бэчэнтодэ Биоро ганган ирэхээ. Уаа, ямар хөөрхөн чи ястай л ирэхээ анда. Ямар үү? Чи манай гэрээ ирэхээ үлээ. Юу нэг одоо ингэж нөгөө дүрс үсэг сураад сурж байгаа хүүхдэд те хажуугаар нь одоо энэ бичмэл үсэг заах. Бэрхшээлтэй гар нь ер нь зүгшэртэл ер нь бас жоохон цаг хугацаа орно нээз те. Тийм тийм ерөнхийдөө гэхдээ хүүхдийн нөгөө яг энэ яг одоо Монгол үсэг бичих юм тэр суур анхны зурлагнуудыг зөв хийгээ явчихаар ер нь бол асуудалгүй тэгээл хийгээ явчихна айсаараа. Томчууд бид нар ч гэсэн хэдийгээр нөгөө нэг уншиж монголоор уншиж бичдэг ч гэсэн тий яг үсгээ бас зарим нь буруу бичдэг юм билээ шүү дээ. Одоо нөгөө нэг тий би нөгөө нэг одон тоёо багшаа гуйе аа маага юусаа та нар айгу буруу бичдэг юм ба шүү дээ. Тэгтэн юу вэ энэ ч ингэж л бичдэг гэсэн чи үгүй шүү дээ. Ингэж эргүүлж одоо эндээс нь энэ цэгээс эхлэх юм бол илүү хялбар ингээд үзгээ салахгүй ингэж бичих боломж гараад тэгээ тэрэн дэс аюух гайхажсэн тэгээд жоохон бахтай заалгаж л байсан бах тэгээ нөгөө амьдралын юунд тэгээд өөрчлөгдчихдээ юм шиг хүний бичгийн хэв тээ тийм тийм нөгөө өөрөө бичсэн таснараа айгүй бичээд тасаад явчихдаг тийм дахиж бас ингээд ер нь бол монгол хэлээр мэддэг гэдэг эцэгчүүд бид нар ч бас одоо энэ бүх юм ийм гоё интернетээр хайгаал гараад ирэх нөхцөл болцоотой болцсон үед бол монгол хэлнийхэн дөрмөө нэг гоё гаргаад одоо сэргэж хэрэгтэй тэнгуүтэ ер нь аль болохлоор аль болохоор эцэг эхчүүд маань монгол хэлээрээ одоо монгол үсгээрээ бичиж одоо нийгмийн сүлжээнд эсвэл хоорондоо мессежч тэрийг хүртэл ингэж үлгэрлэж ийж дараа дараах нь монгол хэлээ одоо илүү гоё түгэх юм уу да бид нар бол тэгж боддгий. Би бол нэг тийм дөрөн ингээл гэрэн дөрөн бол монголоор ярина. За айлуу аав нэгдэг нэг байнг гэж нэр японоор ярьж ирсэн нь гэрт орж ирсэн нь бас заримдаа японоор яриад эхэлсэн нь өөрөхний японоор тий тэнгууд нэг хүш шинж гэрийн дүр мөр мяхан мартад байна. Улаан яриад чи ирэлдэг баг. Тэнгууд аав нөө гэлтгсэн нь яг тэр чи гойлох наах та ярьсан юм штий. За хайр нь одоо монгол гэрийн дүр мөр хоёлаа монгол хэлээрээ л ярих шүү. Энэ хүмүүсүүд япон хэлний орчин угаасаа байна. Чи тэр япон хэл санаж шатлан тэр байхгүй. Чи битийн нэрээ хоёлаа л хичээхгүй л гэхдээ тэр чи жоохон хүн хэлд орж байгаа яриа. Тэгээд нөгөө дөрмөр ингээл яриад их аа бол хаанаг ингэж хэд. Тэнгүүд аа гэж би чи ингээл өдөр ингээл даа Монгол болгоод ярьж хэдэг. Тэнгүүд хөрч ихнес ингээл дуршинт нөгөө хоорондоо бол хаа юм дуршинт японоор ярьж штеп. Тэнгүүд хөөе хөөе юу болж байна гэж монголоор гоод ярьж өгдөг. Тэнгүүд би чи ингээл ерөнхийдөө асуур ингээл хараад л аа ерөнхийдөө яа тэр нэг дөрөв тавьсан бол тэрийг бас нэг ингээл нөгөө тэгээд бийлүүлчих гээд ер нь л жоохон тийм хатууд салтаа ер нь бүгдэд шаардлага тавьсан бол тэрэндээ би өөртөө төрсөн өөртөө тавьсан шаардлага нэг бийлүүлэх хэрэгтэй. Тэгжээч хүүхэд наа одоо юу гэх юм өглөө босгол хэрэгтэй. Эсвэл энийг одоо хийх дуусах хэрэгтэй бол дуусгах хэрэгтэй. Тэрийг ээж өөрөө ингэж харууллаж зүйлцэн бол хүүхэд яа хийхгүй бол болохгүй гэдэг нь ойлгож авчих нь шүү. Тэгвэл би ч нэг тийм бүгд наа бол жоохон уугийн талтай их ирэхлүүлнэ. Тэгэд хоёр охин мохонд бол ингэж шогоо нэг яагаад ингэж нэрсэл оо миний хоёр аа миний сайхан гэлээ жижиг нэг аа миний хөрхөн мандар гэлээ нөгөөдөктэй ингэж хөрхөрх юм яриа эхлүүлээл тэгснээ ингэж эхлүүлээл юм ер нь бол нэг тэгж учиргуу ухаан энэ төр яриад энэ төр байхгүй аа хүн чинь тийм мэд юм да гэхдээ холсороо бас тэгж болсон шүү гэдэг юм хэлж байгаа харагдана. Тэр нь туйлын юм ярилцсан бид төрч аянг тийм хоорондоо хоёлаа их тийм ярьдаг байхгүй нэг за хоёлын лам асаачаал хамт сууж гэлээ. Зарим нэг яг хилүүлэх тий одоо яг нэг охиндоо эртөө хүмүүс хөөрхөн бодоолгоо штеп. Амдэрн гарч ирэл учиргүй нарийн амд нар ярихгүй ч гэсэн бодоод байгаа юм нэг за ам яг нэг хүнээ одоо тийм үг жоохон дуртай юм шүү. Чи нэг хүнээ бүрхэн үсээ тэрээ тэгэрээ хараа гэд үсээ тэрхэн ч би заахгүй гэдэг нь миний хүмүүс ярилцаар юм. Гэт
гэсэн нэг жоохон тийм их асуудал цаадаж тулгарсан. Тийм. Эсвэл найз өндөртөө болоод найз өндөрт нь одоо найз өндөртөө болоод нөгөөдөөс одоо салж байгаа ч юм уу тийм. Тэнгүү сэтгэл зүй жоохон анзаардж байгаа. Тэнгүүд миний одоо гоё охинтойгоо ч ярилцаарай. Жоохон анзаарч байгаа. Би цаг гаргаж өгөх хэрэгтэй юм эдрээ тийм хоорондоо тохирчих. Тэгэл жишээ нь за одоо би хүүтэй ингэж их даавар нэр ч юм уу чи охинтойгоо яагаад ирчээд ирээ гэдэг өөр өрөндөө хүүтэйг юм яриад суучихсан чинь. Тэнгүүд яг хүү одоо чи ингэ аав нэр санаж шүү хүү тийм аав нэрээр ажиллах. Тэгээ хоёрынхаа мэдхгүй зүйлийг чи би заримдаа ингэ хүүгээ ойлгохгүй зарим яг ингэ хүүгийн өсөн насан дээр би тэгж байгаа байхгүй. Аюул нь л өмсүүлдэг тэмрүүлдэг юм хөрхөн байсан ч нэг жоохон ууртай болоод тэмрүүлдэггүй өмсүүлдэггүй. Тэгэхээр би ингэ жоохон яа маяг л таа ял үнсэл таа ингээл өөрөө ингээл тэгэхээр ингээл өөрөө ингээл хөхтөн тэмүүд нь жоохон гомдохгүй тэгсэн ингээд тоглож моглоод гэсэн чинь манай бүр уурлаад байд болтуу тэмүүс мөр ингээд жоохон албаар ингээд чи тэмүүлгэлээс штэ гэдэг юм жоохон ингээд нэг тэр чинь хэдэн жилийн өмнө тэгсэн чинь тэгээ би энэ үсэлтэй за чи наад тэмүүлгэ олчих чи наа тог олчих гэж ямар тэгэл жоохон гомцол гомдоод би яасан ч юм дээр нэг жоохон юм зүтэл багцсан тэгсэн чи аав нэг хүүхэн дараа нэрийг надад хэлж байгаа хэрэг. Хайраа надад чи хэрэгтэй хүүхэд тэгээд хүн чамд хайртай шүү дээ. Зүгээр хүн одоо яа тийм нэг юу гэм одоо хэрэгтэй хүмүүдийн нэг тийм мэдрэх гээд байгаа үний юмлүүдийн нээс нөхдөөс бас энэ зэнзэн ярилцаа. Энд дэр ингэж шаардлага байхгүй шүү дээ. Хүн жуусаа л юм шүү дээ гэдэг ч юм уу. Зарим төр миний хэрэгтэй хүүхэд ингээд танихгүй байгаа үнсгийг аав хэлэн нэг хэрэгний үнсгөөс хайраа үтгэснэ нэг үнсэн чинь хүүхэд аав тийм дээр очицсан. Тэгээд өөрөө бош тиймээс л чигтгсэн. Минийхөө ээж нэг ээж мэж нэг хүртэл өнсүүлчээ. Ээж нэг гондод идэг байхгүй юу? Их зүг биш шүү дээ. Өндөрчихсэн. Амар намайг энэ ингээд хөрхи яаж тайжруулснаа. Дээш очихсан хүүгээ аян хөрхөн ингээд тэрх хэстэй байхгүй юу? Өндөрчихсэн. Яриас уучрахгүй. Тэгвэл ингээд аль яг нэг өндөрлийн хугацаанд хурмаач бич аль аль нэг аян гоё дутууга нөхөө өөр хүүхдийн хүмүүжил аль аль нь илүү оролцоод яваад ингээд мэжилдэг юм болов уу гэдэг би тэр үнэ аявах байлтыг аявах ярилцдаг юм тэрний одоо их том үр дүн юм. Өөрөөр тийм их жоохны мөрөдл эмэдтэй тийм бэж. Миний мөрөдл бол ингээд би манайхнаас юу ч юм байхгүй юм бэ. Тэгэл би жоохон багтай ингээд яг нэг жоохон хүн орсон байсан л та гэхдээ чи томлог ямар юм болох яаж амьдрах юм гэх юм гихчтэй яриас уусах гэсэн чиг бист ээж том ажилтан бол тийм ч үгүй л өдрөө. Тэгэхээр би хаан дэм бист японд амьдэрчтэй. Хэлцээ. Бүр жоондоо. Тэгэл тийм үгүй японд тийм үгүй бист айгүй том их улаан машин унаар. Тэгэл ганган японд амьдраад байгаа. Тэгээд юу гэж амьдрах юм гэдгсэн чинь би их тийм тухайн өсөлтөд их тийм аюул олон давхар байш байртай. Тэгэл тийм төр их том дэлгүүр дэлгүүр ажиллах юм бол гэж бодож байсан. Тэгэл хэрэг айл нутгад л хараад яриад идэг гэсэн юм. Тэгээд сүүлд ингээд болоход яг нэг амны бэлгэр гэхчээр өнөөдөр миний одоо амьдралын 12 гом жилийн хугацаанд ингээд өрнж штэ тий. Тэгээд ингээд ямар ч юм миний хүсэл мөрөөдөл юм бол тодорхой юм биэлсэн байна. Тэгээд ерөнхийдөө яг хүслээ бодоод одоо жил болгоом ингээд жишээ хүслийн самбар гэж зүйлийг би ингээд хүүхдүүдтэй өөрөө одоо хайтагаа тий хийдэг. Тэгээд тэрийг ингээд биэлхийг үнэхээр ингэж харах үгээр гоё идэг. Ер нь бол хангалттай хэмжээнд мөрөдлийнхаа амьдралаар амьдарч байгаа гэж боддог. Тийм тэгээд яг одоо зүгээр яг багийн одоо ингээд цаашлах хийхийг юу хүсэж байна гэх юм уу. Миний аюул том мөрөдл юу гэхээр Японд яг бүр 7 өдрийн 5 өдрийн нэг үндсэн ажил хичээл нь ордог. Бүр тийм том монгол сургуулийг би болгоод бас тэгээд монгол эйж одоо сургуульд хүүхдүүд нь яваад Монголс ирээд удаагүй байгаа ээж нар одоо хэлний бэрхшээлтэй байгаа монголчуудтай илүү хандсан Япон хэлний сургууль өөрөө гэсэн Япон хэл заадаг багш нартай. Тэгээд одоо хүүхдүүд нь монгол сургуульд ороод монгол хэлээ үзэж итэл монгол хэл одоо монголынхаа бүжиг тийм монгол шатар даам тийм монголынхаа тэр өрн бүрэн ч юм уу сургууль судал одоо хийгээд явж байгаа. Ээжүүд нь тэнд одоо гоё бачруудаа бас нэг ясалт нь харуулсан тийм. Тэгснээр ингээд хөрхөн ээжүүд нь хэлээ сураа ажлынхаа юм гой зөвлөгөө юм аваад ингээд бичих чинь ерөнхийдөө гэр бүлийн хамгийн том зүйл бол ээж шүү дээ. Тэгвэл ээж ингээд илүү гой болсоод энд амьдрахад илүү гой нээлттэй олонтой болгоо үр хүүхдийг нь бас харах одоо цэцэрлэгт өгч чадахгүй ээжүүд байна тийм. Гэтэл цэцэрлэгт нь аваад
бас Монгол хэлийн багаас нь ингээд заагаад тийм бүтэн цогцлбор тийм үйлчлэлтэй болох юмсан. Төвтэй. Их хөвтэй төвтэй бас тэр маань ингээд бас цаашлаад оройн залуусчуд тэгээд ингээд авч ягаад Монгол Японд Монгол таун гэж байж болохгүй биш би тэрийг хийсэн гэж би өөрөө боддог. Одоо жишээ нь Монгол хоолны газрын зохицтэй эндээр байж итл энд нэг одоо Монголоос ирээд яг хүч авахгүй хүмүүс нь ажлын олж өгч зөвчлөлийн газрын ч юм нэг тийм гол зохиц бүтэн тийм үнэтэй болох юмсан. Тэрийг зөвхөн нөгөө өөрөө одоо өчрийн болоод би ингээд зөвхөн өөрөө ганцаар хийхгүй зөвхөн би ингээд чадах хүмүүсийг нь хийлгэе. Аль аль энэ амжилттай болоод өгсөн зөвхөн нараа тий нарвуу тэрийг манлайлаад бүгдийг хийгээд явах та биш. Яг нэг гоо намайг дэмжих. Тий оо тийм хүн хэлэхэд ч байр сан яаж зохицуулах вэ? Тий болсон хүчний яах вэ? Тэгэл ингээд яг ингээд анги тань засварулчлыг бүх юм яах вэ? Гэт Японд ирээл Монгол бүх талаарх мэдээлэл судалгаа бүх монголчуудын одоо тийм гоё үйл ажиллагааны одоо тийм заалтай бүх тийм гоё гоё одоо монголоос хүмүүсийн үзэсгэлэн гацралтай дэлгэдэг сургалт маань тийм ч юм уу ингээд бүх тийм юм их цогцлоос нь төвтэй болоод тэрнийг ингээд гоё гоё хийж чаддаг хүмүүсээр нь хийлгээ дэмжиж өгөө тэр зөвхөн гоё эхлүүлж хийхээсэн тэгээд тэр маань олон жил яваасаа тийм зүйл хиймэж тэрийг нөхөртөө ярьдаг тэр бол миний одоо хамгийн том Танд маш их баярлалаа. За тэгээ сүүлийн асуулт. За Япон орн бол одоо таны хоёр дахь эх орн тий бол бараг болж байгаа шүү дээ. Тийм тийм л үү. Гэхдээ эх орныг бол яаж яах вэ? Тэгээ та хоёр нь эх орноо сандгуу, ээж аваа сандгуу, найз нөхдөө сандгуу тий. Тэгээд яг ингээд Монголд санд санд очиад тий танд төрдөг тэр сайхан сэтгэлээ бид нарт хуваалцаач. Ах одоо хамгийн их одоо Монголыг санаж исэн Монголоо үүлж исэн үе бол анх ирсэн байхгүй. Тэгэл ингээл мөнгөлд авчтаад байдаг. Тэгэл ингээл гараад явж ихлээр танихгүй орчинд асаагүй. Тэгэл ингээл таних хүн байхгүй. Тэгээ ингээл хаач гараад мар мэдэхгүй шүү. Хаа нүүнд яваад мэдэхгүй. Тэгэл айгуух тийм санаал шүн бол ингээл зүгэн дотор Монголд явж идэг. Тэгэл сэрэл хаглаар Японд. Тэгэхээр ингээл би бол их тийм одоо юу гэхээр сандаг тийм төрлийн хүн шүү. Тэгэл ингээд нөгөө аав ээж нь утга мутга их санагдана. Тэгэл би ч нөгөө одоо Дундгоо аймгийн. Тэгээд аав маань өөрөө юу мөрэйг хүндэг, гэн үйдэг. Тэгээд жоохонд бол ингээд нөгөө ухаан орхос нөгөө хоёр хоо охинтэй. Тэгээд нөгөө мөр онол хүүг болохоор чи би нөгөө морин дүрт болохоор чи би ч морин бол урдны морьсоор унаал. Тэгэл анх ингээд морин дээр шүссэн. Ер нь бол ингээд аваад агаад ээж дотор охин хүүхэд агуулад хөдөө хэр ингээд морь уяа талгуулчих юм. Ингээд аавын нөө сонирхол манай аав ч өөр ингээд эм чинь үгүй ээ. Ээж дотор ингээд санхүү тайлан гэдэг нь ерөөсөө нөгөө санхүү чихүн чинь ажилтаа ингээд яваад сууршиж байгаад байдаг. Тэгвэл би чинь нөгөө аваад агаад хөдөө агаад байхад байдаг. Тэгэл яг ингээд тэр нэг аавынхаа нуруунд наалтаал тэгэл нэг тийм газар жирэлсээр нөгөө мотоцикл дээр давхих салхи ингээд сүрвэн. Тэгэл ингээд тэр нэг уул нарах газар ингээл нүтэнд одоо харагдчихэ. Тэгэл Монгол явах яг ингээл очингууд зүрхөдөө өмөрсөн байдаг. Тэр өөрийнх нь тэр багад авч ирсэн тэр гоё мэдрэмжийг хүүхдүүдэд өгөхын тулд заавал Монгол явахыг амар хичээдэг. Тэгээд тэр мэдрэмжийг өгөхын тулд одоо нөхөр сумуучд ч нэг Монгол яваад өчрөг ингээл хөдөө гадаагаар яваад тах ямар ч цаггүй байдаг болохоор ганцаараа л явах бол хүүхдүүдэд явуулаа. Тэнгүүд одоо хинч машин тэнд чинь хүн бол амьдралтай хин надад ингээд машин барьж өгвөл ингээд үйлчилж өгөх явах юм бэ. Тэнгүүд чинь тэнд ингээд нэг машин одоо бэлдүүлнэ шүү дээ. Тэнгүүд ингээд би чинь эндээс амнаас үр хүүхд одоо үр хүмүүстэй амьдралтай тийш ингээд аваа явж байгаа хүн өнөөдөр зам нөхцөл байдал маань ямар байгаа вэ? Машин бол маш хариуцлагатай байх шүү дээ гэдэг үгнээс бол одоо бүх машинхаа засварчлалыг хаваалал ингээд бэлдүүлчихэж байгаа. Ер нь очоод бүх өдөр нь баг ингээд дискэч үртэцээ. Тэгэл ингээд хөөхтөндөө давхлал ерөөсөө аавынхаа дотор өөрөө машин аваад хавьж хөрөн дотгаа хөөхтөндөө ханаас уулгаад юу зөвхөн ингээд эмээ мэмээс болгоцсон. Дөөгөөс болгоцсон. Тэгээ ингээд баахан эмгтээчүүд хөөхнүүд явж байгаа. Нөхрөө нь ажилтай. Манай дөөгийн нөхөр нь бас ингээд ажилтай байхгүй. Тэгэл хоёулаа ингээд дотгаар ороод ахтуун ахтуугаар ороод явна. Тэгэл ингээд тэнд очиход хоомглолоор тэнд тэр яг нэг ахуй дээрээ хүүхдээ авчиад явахт чи хүүхд маань юу гэх нүүн юм яриад эснийг
нөгөө нэг шүлэг цэжлүүлээд байсан нь нөгөө нэг дуу сураад байсан нь монгол хэлнийхэн үндсэн тэмдэг тэр 30 хамраа мэдээл тэр эмний чинь тэ холын одоо холын газраас зэрэглээд ч харагдах зэрэглээ энэ чинь эмний өштэй гэж хандуулна болохоос ш зэрэглээ гэдэг үг л агаад болохоос бид хэлж мэдэхгүй штеп. Тэгээд яг тэр болгоны харуулаа тэр орчинд байгаа тэгэл ингээд нэг монголтой байхлаас хамгийн үнэ сэтгэл амир одоо амирдаг хөдөлдөг тэр ямар санда тэр машина барайл ингээд монгол нөгөө нэг залуухай юм бидэж нэг монгол нөгөө нэг тэр аав ээжийн тэр хүүхдийн багад өгсөн дурсамж хизээч арилгамшгүй. Тэгээд тэрийг нэг хаагаад яваад байдаг. Тэр нэг мэдрэмжийг авах гад хүсээд байдаг юм шиг. Тэгээд нөө хичнээн одоо энэ орчин үед ингээд гоё бүхэл төрлөөр нь сонсч ял ам Монголын айл болохоос бас Монголынхоо бас нөө багшнар чинь бас за ямар дуу заах уу гэдгээс хулаад яг ингээд Монголд цаагдж байгаа дуунуудыг судалж байна. Тэгээд эстрад дуунууд ингээд би ч өөрөө ингээд сонирхож сонсч. Гэтэл яг мөнгөөр монголчууд нөгөө нэг баг сонсч байсан л нөгөө үртэй гоё зохиолын дуунууд сонсч байгаа. Тэгээ тэрийг чинь хүүхэд нь сонс хүүхэд ингээд хамт сонсгоод явуулчих. Тэгээл дуулаад яг нөөр шиг ингээд ярьж өгвөл ингээд үлдэх байхгүй юм гисэн байхгүй. Тэр хараа сулган татлаа. Ингээд энэ бороо орж ирэхэд тэнд бороо орох байгаа зэрэг байгаль дээрээ би ингээд танилцуулаад явж байхад ингээд би юм сэтгэл өөрн. Тэг ингээд би эднэрт монгол хүн гэдэг нэг энийг нь өгч дээш тэгэхээр миний бүр ингээд дотроос ингээд огшин аймаг гоо. Тэнгүүд ингээд нөгөө нэг удаа монгол тачичаад дүүр хамт суудсан. Тэгсэн чинь Нөгөө зүгээр тал яваад байсан. Тэгээд ингээд өөрийгөө дээд гооч. Манай дээр мангар тунгснэ. Яа ойлгохгүй. Эсвэл баг мантрын гэлээ маш хаалхгүй. Тэгэхээр зүгээр. Тэгэхээр би чи мэдхгүй байна да. Яг тэгээд нөгөө тэр сонсон баг. Ингэ юу нэг өдөр ингэж тэгэл би сүртэй энийгэл өнгөхгүй. Тэгсэн чинь цөлт нөгөө дүг 3 сар Японд авсардээ. Тэгсэн чинь жинхэнэ өөрөө тэгээ 3 сар яваад 3 сар шүү дээ. Тэгтээ нэг 2 сар шүү байсан юм аа. Тэгсэн юм. Гэр бүлтэй ирсэн байгаа. Тэгснээ ингээд хүүхэд нь байгаа. Ер нь бол ингээд нэг учраг Монголыг санаадрах нэг яг нь 2-3 сар гол хүнд бол ер нь бол гоё шүү. Японд байхад нэг тийм асуудалгүй шүү. Тэгсэн чинь буцаал. Ингээд тэгсэн чинь яг нарангийн тоглолт дээр тэрэн дээр миний охин бүжиглэв байхгүй. Тэгэл наран маань ямар гоё тоглолт лээ тий. Тэгэл ингээд сэтгэл хөдлөл би ч яг тэгээд нэг хүүхэд мөхт бүжиглэл хин чинь гараад ирэхээр чинь угаас амар уйлах хаа нэг баярлаад байгаа зүгсэн манай төч чиний зүтэ амар уйлсан уу шүү. Тэр яасан бэ чи ч одоо ямар гоё тоглолт ээ гэхэл тэгээд би ч одоо Монголдо ирээд энэ гоё тоглолт Монголд үзтгүй юм бэ нэгдүгээр тэгнэ. Энэ чи гоёхоор нөгөө тэр чинь нарангийн тоглолтын ардал дээр амар гоё нөгөө нэг юм слайд том дэлгэцэн дээр бүр ингээл Монголын ингээл тэр нөгөө нэг газар нутаг тий хэр тал вэ ингээл тэр Монголын байгалыг амар гоо цаана ингээд явснаа нар одоо ийм том танилцуулга гэхэд чи наран дуу чи энд гарч ирээд бүжгч нь ингээл ерөөс нь Монголыг тэнд үзүүлж байгаа байхгүй. Тэгшний тэрийг хараад хин бүх хүмүүс баг ойлсан сэтгэл нь хөдлөл ингээд чи гэсэн Монголоос 2 сар 2 сарын өмнө ирсэн Монголд байдаг дума. Тэр их харсна. Тэр их үзснэ. Өөрөлдөө тэгтээ нэгснэ. Гарч ишнэ. Йоо ээ нэрээ би 2 сар олжод ингэж тутаа санджахад та нэр арахгүй штэ гэдэг амир нэг бүр ойлгосноо би сайн санаа төрүүлсэн. Үнэхээр чи харин тийм аастаа би чи намайг уугаас гараад юунд нь ойлгож байгаа гэж яйнаасэн гэсэн чи харин тийм байна даа штэ нэр ойлгосноо амар санд юм байна яаж хэлж болтын ингэ тэгж ич хэлж ийлээ. Тэгэхээр тэгжл сандаг ойр нуу сая корона гэдэг 2-3 жил чинь яаж чадсангөө. Тэгээд энэ жил явна гэд эртнээс бүлэг бүлэгтэй бичүүлч ярь доглоод манай хүмүүс хүртэл надаас илүү баг явна лавер дээр очиж хөдөө юм гэл. Тэгээд бүр амар их сансан байна. Тэгээд ингээд нөлөө сүртэл хоёр хүн байна. Тэгээд сайхан ичж өгч аваад ирэх юм байна. Тийм. Тэгэхээр уурсан уудад очиад ирэндээ ямар таны дурсамжинд чинь одоо яг ингээд аав гаарц цугаад салхи татуулаад тий автагаа мориунаад ингээд явчихсан гэдэг дурсамжинд чинь тэр ээж аав чинь дурсамжил одоо ер нь таны амьдралыг одоо ингээд хамгийн сайхан үе юм шиг ингээд санагдчих одоо хүртэл та ингээд дурсаж явчихсан шүү дээ. Тэгэхээр та хүүхдүүдийнхээ хичнээн жилийн дараа дурсах дурсамжийг та одоо бүтээж өгч ээж аав.
тийм учраас тэр л оролцдог бидний бол хамгийн сайхан тий одоо тэгэл ямар ч ясан сайхан дурсан үлдээ хэрэгтэй ээж аав нь хайрыг мэдрүүлэх хэрэгтэй тэр л хамгийн чухал өнөөдрийн монологийг үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа гэдэг маш их баярлалаа зүгээр сайхан за баярлалаа баярлалаа.